Нийслэлийн агаарын орчны бохирлын тухай хилцүүлэгт Монгол Улсын ерөнхийлөгч цахиагийн хэлбэрт орж оролцож олон нийтэд хандаж үг хэллээ. Тэрээр өчигдөр болсон үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн өргөдгсөн хуралдаанаас гарсан зөвлөмжийн талаар мэдээлэл хэлсэн юм. Нэгдүгээр нь Улаанбаатар хотын агаарын бохирдол гамшиг хэмжээнд хүрсэн гэдгийг хүлээн зөвшөөрч бүсээ тодорхойлох, хоёрдугаар нь онцгой гормоор ажилладаг болох, гуравдугаар нь аюултай орчноос аюулгүй орчинд нүүлгэн шилжүүлэх, бүх аймагуудад нүүлгэн шилжүүлэлтэнд оролцох ёстой гэдгийг тэрээр онцолсон байна. Авчигдаа тэмцэх үндэсний чуулган төрийн ордонд өчигдөр боллоо. Эрэг сүүлийн жилүүдэд Монгол Улсын авлигын үзүүлэлт буурч эерэг гарч ирсэн гэж мэдээллээ. Мөн эрүүл мэнд боловсрал, газар, уул уурхай, ашигт малтмлын салбарыг авлигад өртөх өндөр эрсдэлтэй гэдгийг ч мэдээлсэн байна. Ерөнхийлөгч сонгуулийн тухай хуулийг эсэргүүцэж Монгол Ардын Бусгалт намын өчигдөр мэдээлэл гаргажээ. Энэ талаар тус намыг төлөөлж улсын хурлаар сууж байгаа баасан хүү гүшүү мэдээлэл хийлээ. Түүний мэдээллийн гол нь улсын хурлаар хилцэж байгаа ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулиар бол Монгол Ардын нам л өөрийн хүний нэр дэвшүүлэх боломжтой. Ардчилсан нам Монгол Ардын Бусгалт нам болон бусад намууд хамтарч хүний нэр дэвшүүлж өрсөлдөх боломжгүй болгож байна. Бидний харж байгаагаараа 3 хүн дэвшин тэр 3 хүнийг тэгш гараанаас явуулах ёстой гэж тайлбарллаа. Ардчилсан намын дүрмийн дагуу намын дарагд нэр дэвшигчдээс нэрээ татах сүүлийн хугацаа 1-р сарын 10-ны өдөр дууссан. Намын дарагд нэр дэвшиж байгаа 5 нэр дэвшигчдээс хинэн ч нэрээ татаагүй гэж мэдээллээ. Дүрмийн дагуу нэрээ татах нэр дэвшигч гарч ирээгүй учраас 1-р сарын 29-ны өдөр ардчилсан намын гишүүд 5 нэр дэвшигчийн төлөө саналаа өгөх юм байна. Төрийн орон сууцны корпорациас буян тухай хоёр хороололт дахин 200 айлын 3 өрөө байрыг иргэдэд түрээслүүлэхээр болжээ. Байр түрээслэх хүсэлтэй иргэдийг өмнөшгөө мүл 2-р сард суглаагаар тодруулах юм байна. Гэхдээ өнгөрсөн жил орон сууц түрээслэхээр төрийн орон сууцны корпорацид өргөдөл өгсөн 2000 иргэн дунд зөвхөн суглаа явуулах юм байна. 2 хоногийн өмнө бүхэнгийн тоо толгой 400 гаруугаар хорогдсон гэж мэдээлж байсан. Тэгвэл энэ тоо 700 гаруй болж өсчээ. Одоогийн байдлаар орон нутагт ажиллаж байгаа ажлын хэсгийнхэн ойролцоогоор 700 гаруй бүхэнгийн сэг зэмийг ус таад байгаа юм байна. Улаанбаатар хотын цагдаагийн газрын 1-р хэлтсийн байцаагчид цохон байгуулалтаагаар олуулаа нийлэн бусдын машины тойл, их гэрэл, батарей гэрчлэн эд зүйлсийг нь тонож дамлах хөдөлгдөг байсан бүлэг этгээдүүдийг илрүүлэн шалгаж эхэлжээ. Үйлдэл дээрээ цагдаад баригдсан B-с нарын 6 залуу зөвхөн хот дотор хулгай хийж нийт 21 удаа Prus машины эд зүйлсийг хулгааснаа хүлээжээ.